Жинхэнэ хараа хайж байгаа балет чинь бүсгүй, ууган бэлэг. Сонгодог урлагийн бүсгүйн төлөө өнөөдөр загварлаг 3 залуу өрсөлнө. Намайг ууган бэлэг гэдэг. 20 настай. Өчмөчөн коллежийг сонгодог үеийнхээ хичлэлээ 2017 онд төгссөн байгаа. УК 3 залуугийн царайг огт хараагүй. Харин илгээсэн хувцсыг нь өөрийн мэдрэмжээр сонгоно. Сонгосон хувцсныхаа эзэн залуутай болцох болно. Жинхэнэ хараа хайж байгаа УК-та болцохын төлөө өрсөлдөх эхний залуу бол фотомодель өөртөө ихтэй хувь төгөлтөр. Одоо энэ жил 21 настай. Мөсийн 4-р курс оюутан. Ганц би бүсгүйн төлөө энгийн даруухан инженер залуу өрсөлдөн. Аг Мухатрын мөхчрөгдөг 1905 онд төрсэн. За ингээд сүүлийн залуу бол царилаг загвар өмсгч залуу их мөрөн. Сайн уцун нам их мөрөн гэдэг би 19 настай. Санхүү эдийн засгийн дээд сургуулийн 1-р курс. Ууган бэлгийн төлөө өрсөлдөх загварлаг 3 залуу удахгүй уулзаж бүсгүйтэйгээ танилцсан. Ойлгомжгүй. Хатсан айгуу дургуй жишээлбэл ингээд стандарт тариамсан гэх юм уу тий. Тэгээ стандарт өмсгөлөнд өгдөө уулзвар таалагдах юм биш үү тий. Тэр хилээд байгаа тэр таалагддаг 3 шинж надаага болов. Өрсөлдөө ихэлцсэн биш үү? Сайн эмчтэйхэн бичлэгийг үзлээ. Айгу тийм өөртөө ихтэй хөөрхөн санагдсан. Ямар ч нөгөө хэрэгсэл байх хэвэл. Хувцас авах залууга ямар төсөөлж байна уука? Нилээ мэдрэмжтэй 3 байх хаа гэж би хөвдө бодож байгаа. Та юу яахгүй за? Хямдруулж өгөхгүй сте нэг. 200 л мэдээ. Өөрийгөө өөрчлөөчихөр одоо хин өөрийгөө. Би өөрийгөө. Яа бол та өгшөө. Дөнгөж ихлэ төөрцөө явж штэ. УК-г өөрчлөн. Хойло ер нь 78 тий. Тантаас хямдрах уу? Юу юм бол хичээ. Хувэ өмд тааж байснаа юп бариад авах юм. Их мөрөн баг бүх хоосон газрыг шагаж үзлээ. Жинхнээсээ төөрцөн болтой. Имэгтэй өсөлтөд готлоо таавар бол. Дахиад зэндэлчихэж байгаа юм. Хамгийн муу хувцас сонгосон хасагдна. Харин тэр хувцсны цаана хэн байгааг УК мэдэхгүй. Онцгой бүтээлийг ойрхоос